Vitapio, the finest lifestyle, made in France. За Wolfen Talk хэлж байна. Та бүхэндээ 100-ны минь баяр наадмын мэндийг хүргэе. Тэгээд та бүхэндээ энэ зомби нэвтрүүлгээс өргөжлүүлэн алгасахгүй үргэхээр шийдсэн байгаа. Олон спонсортой болсон. Тийм учраас юу шийдсэн. Тэгээд та бүхэн бидэн маа нэвтрүүлгийг бол Green Ichiban, Mons Organic гэд бүтээгдэхүүнүүд бол хамтран ажиллаж байгаа гэдэг та бүхэндээ илье. За энэ өдрийн мэндийг та бүхэндээ хүргэе. Өнөөдөр Санжаа байхгүй. Санжаа минь сагс тоолж байгаа шүрмсээ тасалсан. Харамсалтай ариг гарсан байгаа. Тэгээд даваа ажлын гүйцэтгэж байгаа. Тэгээд өөр тодорхой сэдвүүдээ бас хилцэн зүгээр юм билээ. Яагаад гэвэл нөгөө нэг дүрс биш зөвхөн сонсоо явьж байгаа хүмүүс агиух байдаг юм билээ. Маа нэвтрүүлэгт бол мөнө мөгч орж байгаа. Бас мөгч орж байгаа. Apple мөгч ин гэж хүмүүс мэднэ. Яг тийм. Тэгээд арт өмний хайртай хөө Дака байгаа. Дэ. Тэгээ фотон бол маахтай бол альбом бусаар хамтран ажилладаг найзын зүгээс тийм ээ. Тэгээд маа бөөнж байна. За ингээ маа нэвтрүүлгийг хэлж байна. Тэгээд тодорхой сэдвүүд нь хэм бол яг уу одоо баяр наадам болж байгаа учраас залуучуудтай бас сур харваа сонирхороо үзээрэй гэдэг бас ийм ойлголтыг өгөх талаас бас жижигхэн ярих ёстой байгаа. Тэгээд залуучуудын сонирхол, мотивашн да энд бол төрөл бүрийн авиас чадвартай бас мэрэгчлээ залуучууд байгаа учраас өөртөө ажил амьдралын талаар бас цусгасан яарын бас тэгээд өөрсдийнх нь талаар тийм ээ. Тэгээд юун төр шиг нэвтрүүлгээ нөгөө наадам уучраас сур харваа ингээд ер нь та нар үздэг үү? Сур харваа юм. Тийм наадмаар ер нь сонирхдаг. Ер нь. Гэхдээ яг бид зүйлдэг үү тийм ээ. Наадам хэдэн өдөр явдаг гэж бодож байна таа? Хэдий. 3 өдөрт гурланд нь л яд юм байна л. Тэгээ хамгийн сүүлд нь оноогоор байна. Тэгээ оноогоор. Тэгээ нийт нөгөө 40 оноо авах хэрэгтэй байдаг хаа. Тэгээ удаа харвал 1 онгод 1 оноо өгсдөг. Тий. Тэгээ хамгийн олон оноо авсан төрүүлээд идэв юм шиг байна. Тий. Энд үсээд суулж байгаа хүмүүс амар хөвгөлтэй үсээд суулж байгаа. Би ингэж үсээд суулж үзмээр л. Тэгээ хэмжээний үсээ 3 м байдгийг. Тий. Тэгээ тэндээс харвдаг. Тэгээ би нэг сонин юм олж сонссон. Тэгээ нөгөө нэг яг халахын сур харваа гэдэг одоо яг нэг ном сон байна шүү дээ тийм. Эн чин бол яг 40 оноос хойшо 50 60 он гэхэд яг энийг хийдэг тэгээ нэг технологи гэдэг нь алдагдчихсан мэд хийдэг хүн байхгүй болсон. Аа тэгээд тий нэг тийм бас байд юм. Тэгээд энээсээ болоод 50 60 оны үед нөгөө яагаад яг халах сур харваа гэж ямар юм байдгийг мэд хүн байхгүй болоод хятад улсад захиалж хийл гэж оруулж ирээд яг одоо бид нар хэрэглэж байгаа юм чинь тийм стандарт халах сур 10-ны стандарт юм татууд захиалаа тэгээ хийж өгсөн байт юм ба шүү дээ тийм энэ бол яг би интернетээс харсан мэдээлэл тийм киргиз мэргиз нөгөө морин дээрээ сарвдсан шүү дээ тэрийг бол би харин жинхэнэ монгол сур хараах гэж юу боддсон шүү дээ тэгээд хамгийн эртний чинь өрөөх хайм ба шүү дээ сур хараач тийм тэгээд чинь тэгээд айгүй одоо яг ингээд нөгөө сур хараа яагаад бид нар үздэг үхэр нөгөө нэг юм өрнөл айгүй одоо баг учраас жоо уйтгартай маяг юм уу бүгч юм бол яг бас нэг тэг. Энд дээд сур 10 доо айгүй анхаарч байгаа гинэ. А за за. Дээш юм. Шин. Яг олс төрч гэхээс илүү юу байхгүй. Факультет нь байхгүй. Улс төрийн факультет. А тэгээд улс төрийн факультет дотор одоо охтын захиргаа, засаг захиргаа гэдэг ингээд явчихдаг байхгүй. Улс төрийн захиргаа тий. Тэг би болохоор захиргааны удирдлага гэж мэрэгчлэр төгссөн. А тэгтээ ер нь бол улс төрийн факультетийг төгссөн анхныхан монгол хүмүүс. Өөр тий улс төрийн факультет төгсчихсэн хүн байхгүй л тий. Тэгээд чи яг тэр үедээ сургуультай явахаас ч өмнө ер нь цэрэгт явъя гэж бодож байсан. Өө одоо энэ цэрэг явах юм бол би бүрэн зүгээр мага цэрэг явахаар мага өөрөө уур өгдөөс. Цэрэгт явсан байгаад л үү? Байхгүй. Тэгвэл их хамаагүй юм ярил л та. Ингээ чи жишээ нь бусдынхад л хөвшин цэрэг явж байгаа шүү дээ. Очиж шүү дээ. Нөө 18-нд бацаанаа төв шүү дээ. Дүнгүүд хөвшин цэргийг албаар дэгэлдэг тийм байх уу? Үгүй юу? Ийм харцтай хүний чадлаа. Тэгээд яг очоод дандаа нэг халт цэрэмгийг яаж юм ааж гэж юм дэглэж. Үнэн хөшөө хаач хөсөх ухаан гараад үсгэж.
чи. Тэгээ очоод ерөөсөө ингээл өө чи юм ёо гэдэг л тэгэл хүн болгоно хар яар гэдэг шүү, тэ. Бид очоод ерөөсөө залуучдаа бүгдийг суулгаж байгаа нэг л юм хэлсэн. Хэдүүлээ ингээл бүгд ингээл ёо ингэчлээ ядраад байна ёо ингэлээ. Та нар биер идэлсэн зовлонгоо сэтгэлээр битгий тавтаа. Нэгэнт л энд ирсэн бол нэг жилийг хэдүүлээ амар гой өнгөрүүлцгээ. Угаасаа ингээд энд байгаа илүү ингэж хөвгчлөлтөө илүү хамт олж байгаа бол цаг хугацаа илүү хурдан явна. Тэгэхгүй би бинтгээ уралцаал ингэж юм бол ийм би биндээ чаддаг мэддэг юм аа. За би ч мөр англи хэлмэл зааж байгаа. Боксийн өрөлт мөрөлт заагаа тий. Чад чадхаар ингээд нөгөө зарим нь ингээд орс хэлмэлээ заагаад гитараа заагаад тэгээд нэг юм хамт олон гэдэг зүйл чи ингээд нэг юм гой уур амьсгалтай болчингод тэр нөгөө цаг хугацаа ч гэсэн илүү хурдан өнгөрнө. Хоорондоо нэг юм илүү одоо гой дурсамжтай ч юм уу тий. Юунд тэр талаас нь ингээд яах вэ? Төрөлхийн лидер хүний нэг юм байгаа ч тийм. Анханасаа яах вэ? Нэрээ сайн эмиг ярих хэрэгтэй шүү дээ. Боцож яг үнэ. Манай хүн чайгүй олон сайн үсэн айн чилээ, тогломын талбай янзлал тэгээд одоо би угаас тэгж та нар дотроос тэгж хэлсэн юм уу? Тухайн үед нөгөө сайн үсэн айнууд айгүйх явуулаад юм юм хийж мэгэд. Тэмүүд яг ингээд найзууд нь мундаг шүү гэж үнэ хэлсэн. Нэрээ бас нэг аюугай баяртай мэдээд болов. Манай мөнхчин сүлд нөгөө нэг би нэг бас нэг төрөлхийн нурууны мөрөлттэй нэг ариун санаа гэд өсгөхөд бас туслах гарын өрнүүлээд тэгээд яасан манай мөнхчин бас хувьсаа 5 сая төгрөг хандуулсан. Тэгээд одоо энэ биш ээ. Одоо тэгээд хамгийн гоё нь шүү дээ. Хамгийн гоё нь бид нэр 70 сая төгрөг цуглуулсан. Аа тэгээд одоо энэ дөрөвт өдөр маргааш имчилгээнд явж байгаа төрк рүү нисэж байгаа. Тэгэхээр бас нэг юмний ард гарч байгаа чинь гоё шүү дээ. Тэгээ бас мөнхчин бас тэрэнд оролцсон учраас бас энэ олон тий хүмүүсээс бас айгүй тэр бас өөрөө тэр бүсгүй манаас өөрөө айгүй хамт олонтой хүн байлээ. Найс нөхөд гээд айгүй гоё гоё хүмүүс бас айгүй сайн туссан. Ах дүү юм. Өөрөө нэг юм гоё хүмүүс одоо нэг юм хамт олонтой хүн гэдэг шал өөр юм байлээ л дээ бас. Тэгээд айгүй хурдан ингээд цуглараад бас маргааш явах гэж байгаа. Нэг хэсэг чинь нэг тийм болсон шүү дээ. Ингээл туслалаа, барьлаа гэж ингээл хүмүүс шэйрлэнгүүд энийг бусдад дилглээ гэд. Би энийг буруу гэж боддгоо аахгүй. Энэ чинь зөв юм ийм уриалж байгаа. Яг хөө тэр нөгөө манлайлж зохион байгуулж явж байгаа хүмүүс нь бол тавих хэвээр. Аа. Ханд өгөнгүүтээ шууд ингээл за би ингээл ханд өгсөн шүү гэд. Тэр бол жоохон тийм ухаал санагдана. Тийм. Яг хөө зөв юм хийгээ явж байгаа бол тэр нэг зарлахад бас нэг буруу юм бас байхгүй л гэж үзэж шүү дээ. Биш ингээл нэг нэгдээ нөгөө гэрэл түгэж байгаа бас нэг хэлбэр байхгүй. Хоёр дэх юм бол одоо шивэл миний яг хийсэн сайн хамгийн сүйд хийсэн одоо нэг баяу шунд нэг хүүхдэн тоглоомын талбай зас янз соо хүүхдийн баяраар тэгэхэд тэр чин бол ерөөсөө одоо тэгээ сошиал медиа гэдэг зүйлийг буруу ашиглахаар тэ зөндөө хүмүүс ингээл янз бүр болдсон шүү дээ. Ингээл буруу ашиглахаар одоо гүтгэгдсэн ч хүмүүс байна, мага амин орлогч байгаа ч хүмүүс байна. Архинд орж байгаа юу вэ нөө тэ октоодын гэсэн амир ингээл зөв ашиглах юм бол яг 2 хоногийн дотор тэр баяу шунд хүүхдийн талбай барьж дууссан юм яг зөв ашиглах. Тэр нь болохоор аюу гай ямар хүчтэй гэдгийг харуулсан байхгүй. Тэгээд тэнд чинь ингээд яг тэргүүр ингээд зарлаад би ингээд алхам бор зарлаж байсан. За хүн ийм хандууллаа ингээд тэнгүүд нэг хүн манд бетон зурмаг явуулчих гэж шөө. Наа чинь бас тэ хөвгчийн саксны талбай байв. Өө ямар гоё. За баярлаа гэл. Тэгээд хүн ийм хандууллаа гэл тэнгүүд нэг залуу Америкт барилгын компанид залуу. За би 3 ажилчнаа явуулъя. Наад бүтэн байгуул чинь дуусан цуртал манай ажилч таа нар ажилланаа. Тэгэл ингээл өө заавар ийм хүн ийм явуулаа. Манай ажил одоо тэ 70% таа цагдаагийн сургуулийн нэг оюутан гэж байгаа. Би очих. Иргэн төрнийх нь хогийн түүгээд өгөх байхаа. Оо за баярлалаа. Тэг чи яг нэг өөрөө цаа зарлж иж ингээд бүр ингээд илүү олон хүнийг хамруулж ийн гэсэн үг. Тэгэхээр бас тэр бол нэг юм болгоо хоёр талтай л да. Төрөний мөнгөчингийн ярьсан шиг ингээд мөнгө өгж ирсэн аа. Хаа би ингээд энд хүн туслаа гэвэл утгагүй л дээ. Анх бас хийхэд болохоор надад нэг хүн анх туслая гэж хэлж ирсэн. Тэр нь болохоор яг усыг горолт нэр дэвшгэж ирсэн үнэл дээ. Аа тэгээд би бол одоо юу гэдгийг за надд бол яг одоо энэ охины төлөө би ингээд ямар ч хамаагүй ажил хийхийг бол хүсэж байсан л та. А тэгвэл би бол ингээд за таныг би ингээд энэ хүнийг дэмжиж гээд хүнийг та нар энийг дэмжгөөл энийг дэмжиж гэж бол би бол хэлэхгүй. Тэгтээ яг би таны юм чи туслаад ч юм уу те бас ингээд янз бүрийн юм чи ингээд явж өгё. А та тэгтээ бас одоо энэ манай энэ юунд бол ахиухан мөнгө өрөөс би өөрөө 1000 төгрөг авахгүй л те. А тэгээд тэгсэн чинь за тгий гэсэн. Тэгэд би ерөөсөө анх энэ ажлыг эхлүүлсэн. За за би энэ хүн ийм мөнгө өгчих юм чинь би бол угаасаа ингээд тэ энэ ингээд цогсохгүй би хүнд бас амлах муугаа шүү дээ. За би энэ чингэний асуудал үүгчээ тэ. Тэгэд би уг нь аюу найцсан. Гэтэ тэр хүн надад 1000 төгрөг ч өгөөгүй. Тэгэд сонгоолнч тэгэд дууссан. Тэгэд намайг яг нөгөө нэг юугаар яг энэ сайн үлсэн юмнуудыг хийж яхад яг сонгоолч давхсаж байсан. Тэгэ аюу олон хүмүүс ингээд дам дамаараа ингээл өө залуучуудыгаа уриалаад өгөөч фейсбુક дээр ийм ширлээд өгөөч инстаграм дээр залуучуудыг ингээд өгөөч гэхэл айгүй их тийм нэр зурж байгаа хэрэгч нар гуйгаалс. Тэгээд
Тэгээ би болохоор ингээд нэг өө тийм дүү нарын ийм хийж байгаа гэж сайн үсэх юм хэлээд байгаа хөөхгүй. Тэгэхэд ядаж нэг за мэдүү те их орныхоо төлөө одоо бие сойх ч юна мэдүү нэг 100 сая төгрөгд над хүүхдийн тоглоом талбаа чи хамдуулж ий өгсөн бол би уг хүн өөрөө цаанаасаа ингээд энэ хүнийг дэмжиж эхлэх хөөхгүй. Заас ач болоо до те бас хүүхдийн төлөө ингэж шүү. Тэг хинч тэгээгүү тэгсэрнэ ингээд те би үрд яг юуны төлөөч би одоо энэ хүн сайн үлшүү ч гэх юм те тэгж бодож юм яасан шүү. Сонгуулиар бас тиймэрхүү юм их гарсан байл шүү дээ. Хийгээгүй юм а хийсэн гэж ихэрсэн. Тэ. Хүний хийсэн юмыг миний хийсэн юм гэж ярьчдаг. Яг энэ дээр одоо би ч өөр одоо намзыг хин гэшүү шүү дээ. Тийм байлаа гэж яг уу. Тийм үү? Тийм шүү дээ. Тийм байлаа гэж заавал тийм бүх юмыг лайклах ч юм уу, шеэрлэх албагүй шүү. Яг энэ дээр би бол амар санал нэг. Тэр сайн үс сайн хийж чадвал ер нь ялангуяа мидэгддэг. Дэмждэг ч үү. Тэгэл нэг ажилчдын цалин үгийг өгөөд тэр нэг бараг л миний цалингийн өөр өрчхөр мөнгө ч юм уу, тий. Тэрийг амар сүртэй өгч мөгөл амар юм сүртэй хандлага амар байдаг. Одоо хэн нь яагаад тэр лайв ачи хийхгүй, яагаад тэр байрны гадаа очихоо болчихгүй гэдэг. Энэ хандлагаараа 4 жил байцсан бол дахиад хүснээрээ 40-50 жил байх байлгүй гэж би бодоод байгаа шүү. Одоо ер нь анзаарвал бүгднгийнх нь өглөө идэг лайв, уулзалт, моос бүгд байхгүй болсон. Ялагдсан ч тэр, ялсан ч тэр. Хөдөө мөдөө дандаа нэг ийм зургнууд нэг настан мастангийн доор ингэж нэг зураг яваал. Тэгэл тэр өвөө маань намайг магтлаа гэхэл тэр өвөө тэр хинч очих асуухгүй л байх юм даа. Тэг хэцүү. Болт юм чинь. Өөр гой сэтгэв байх юу вэ? Наадмаар яа. Наадам руугаа бай. Сонгол Монгол дээр. Би мөнөөгөө сонсон байна. Мөнөө одоо ганц адуу хамгийн ойрхон байгаа л юм шиг. Би бас тэгж итгэдэг байхгүй юу? Яг Монгол ир хүн одоо хиймэр тийм адуу дагсан үн хиймэр лундаа даагдаг ч гэдэм үн иймэрхүү бас нэг ихтгэл дотор байгаад идэм. Тэр юу н хэр магадлалтай хэр юу н наад чинь бол юу н үнэ аашаа тагсаа шууд амир тэрийг би одоо яахан чааш. Гэтэ яг зөв миний бодлоор бол мэдээч өглөө ингээд те нэг яг хүний ихтгэл үнэмшилтэй. Сайхан оройн нэрт унтчаад нэг юм наадны өглөө ингээд уян дараа ингээд хүүхдүүдийн гол бол өглөөс ирсэн чинь ээж мээж ингээд сүүм өргөөл те гин гол бол морьд гарахд бэлдээл тэгээ байж их цаанаасаа нэг юм аа гэж сэнгэлгэж байгаа байхгүй. А тэгснээс одоо яг нэг юм хиймэр гэдэг юм байхгүй мэдгүй шүү дээ. Харин тийм бол мэдгүй байх. А тэгэхээр хүмүүс болгоны ихтгэл үнэмшилтэй. Яг гоо би ингээд аюу гоё нэг хүн чинь яг нэг энергиэрээ те ямар гоё юм бэ гэхэл тэр яг морьд тарлж байгаа те яг эргээд гарч байгаа ч юм уу. Тэр мэр талаасаа л яах вэ? Би яг зүүн нууц атархаад байдаг байхгүй. Яг тийм адуутай айлч юм. Би ч нөгөө өвөө эмээ дээр уулах хөдөөссөн. Гэтэ манайх ОМ адуу малтай байсан гэсэн хизээч одоо морь ууж байгаагүй байхгүй. Гэтэл яг юу гэж бодсон ч одоо намаа ингээ хүмүүс асуудаг байхгүй. Чи ингээ ер нь яванда морь уух уу мөн үү? Би бол нэг амар том цолтой уяач болоод ингээс илүүдгээр яг миний нөгөө хүсдэг юм яг төрөний зураглал ингээд одоо насан туршлаа харахыг хүсдэг байхгүй. Тэгэхээр заавал одоо ингээл морь одоо наадамд оролцуулж байгаа хүн болгон төрүүлэхийг хүсэж оролдохгүй. Яг тэгэхээр тэр хүний хувьд одоо шир ялангуяа хөдөөний сайхан ах хүнэр бол зүгээр л төрийн наадамд морь мордуулна гэдэг чинь өөрөө аягүй гоё зүйл баг. А тэгэхээр миний хувьд ч гэсэн яг би бол тийж байна. За ингээд сайхан нас тогтоо те нэг бизнесмэнсээгээд бас нэг нас тогтоо зэрвэл нэг ямар ч үсэн төрийнхөө наадманд баян сайхан өөрийнхөө нэр дээр морь уралдуулад их нэрэн те нэг сайхан сүм үг өргөө тгээ үжвэл тэгэд нэг гоё хамаатан саднаа цуглуул нэг наадны хуршур найз нөхдтэйгээ те тэр нь л гоё яг үнэт зүйл. Тэгснээс яг тэр амар уяач болоод хитэн сая адуу аваад тэрэндээ бол нэг гол биш юм шиг санагдав. Чи чинь мөр унахгүй байх тийм үгүй шүү дээ. Угаасаа хараасаа унах унмааргүй харагд. Ой. Яа юу яаж мэдлээ? Ман араа ингэ нөгөө бацаан байхад атархдаг байсан гэсэн шүү дээ. Яг тэр хавьд одоо маа Баянбүрэл амралтын адуучаа сүгнөр гэсэн үг. Баянбүрэлийн амралт сүгнэрийн цаанах. Тэн даваа гээд амралтын адуу тижээдэг малдаг байсан ганцаархна Баянбүрэл морь уйд усан мөхгүй. Тэгээ баг уян дээр нь хориод морьтой. Тэгээ нөгөө бацаанууд ингээл тэрвээр дүрэн бацаанууд байгаа мөртлөө морь баг унуулдаг. Ягаад гэхээр унчна гэж айгаад нөгөө тэнд байгаа амьдарч байгаа айлуудын хүүхдүүд нь очиж унахыг хүсдэг. Тэгээ мэн ч гэсэн өвөө эмээгээс нууцаар дахиж очиход нэр цавиа шалбартлал зайд морин дээр худлаа зүгээр тэр гингогийн сурж аваад уяг тойруулах тийм л юм гэж байна шүү. Тэгэл оройн нэг алцсан юм яваад. Гурч морь олцгоо. Ачааны 30-ын багаачин дээр нь лөө хөлөө хөмпөө гэж ташуур хэрвэлээ. Ачаан дээр нь суучаад тэгээд байна шүү. Яг гоё л одоо юм. Одоо ингээл наадам болонгоод нэг хэрүүл болд нь шүү. Морины хүүхдээр ял бараг том үнээр бол өөрсдөр нь уяачт нь өөрсдөө онно. Харин. За.
Тэгээд тэгсэн чинь нэг сэтгүүлч болохоороо бүр ингэсэн юмсэн. Морины хүүхдэд бүр албаар өсөгдгөө тариа тарьдсан мэрдэг гэж бичсэн. Тэгээ би бүр яг би нэг комментэнд нэг хариулж мариулж бичдэг үлдээ нөө юм янз янз. Би бүр доор нь яг тэр тим тариа өгдөг бол чамаг 12 3 настай байх чинь л тарьчих хэстэй байсан байна да. Тарих чинь тэр үед үлдсэн юм чинь би чинь гэж өсөх ямар шаардлагагүй юм. Тэр тэгтээ айгүй муухай. Ягаад тэгэхэр тэр чинь одоо ингээд бүр яг гоо тэр чинь нөгөө бас янз янз юу өгд юм шиг. Одоо нөгөө нэг тэгж хүүхдийн төлөө хүүхдийн юм уу гэж ингэжж одоо тэр нэг наадам болохоор л хүүхдийн ирэх ярддаг нөхдүүд нэг санхүүжилт авд юм шиг байна. Гадны янз янз юунаас тээ гаднаа тээ тосломж мосломж одоо хүүхдийн юу хүүхдийн ирэх мэх гэж аа. Тэгээд зон тэрийгэ баахан ярьж агаад ямар хөөрхийн би ирвэх гэж суучлаа чам дэр. Нөгөөд гин зэрлэг ирвэ гэдэг. Тэгэж нэг хитэн төгөрөг олдог. Тэгээд наадам дуусгаад нэг хүүхдийн ирэх мэр хад эвгүй. Чиний туршлагаас ер нь хүүхдүүд бол амар аз жаргалтай байх тэр мориндоо унах гэж тэр. Одоо жишээлбэл хүмүүс ингэдэг байх. За энэ хүн ингэж явах юм бол плаг амьдэрч ингүй байхгүй. Тэр хүний аз жаргал өнөөдөр одоо тэр тэнд те том болоо сайн уяач болно. Одоо жишээлбэл бид нар хэрвээ одоо энэ хүүхдүүдийг одоо энэ за хүүхд унахгүй гэд энэ хүүхдүүдийг морины хүүхд гэж байхгүй болоо гэхээр чинь багасаа одоо энэ одоо нэг Ато тэг өв соёл энэ юм ч одоо ер нь устаад ихлэх гэсэн мартагдсан шүү дээ. Одоо бид нар чинь тий эдгэр чинь ингээд хүүхд байхасаа ингээд морин дээр өсөөд морины төлөө тий морь унж уралдаад төрүүлэх нь төрүүлээ төрүүлж чадаагүй нь одоо юу гэдэг ойлж хор шарны хөдлөөд за том болоод уяач болоод тий заучлаар тий гих мэтлээ ингээд явж байгаа учраас ер нь бол нэг тим юу гардаа шүү тий наадам болгоноор Одоо тэр Хиймэр гээд кино үзчихээрээ заа. Тэнгүү тэр Хиймэр дээр Хиймэр тэр Хиймэр гээд кино үзчихэд тэрэн дээр байгаа тэр нэг хүүхэд бас байгаа. Төрүүчийн мөөнөгийн ярддаг төрхтөө морин дэл дээр төрдөг гэдэг чинь ерөөсөө тэрэн дээр гарч байгаа байхгүй. Яг адуун дээр байгаа хүүхдүүд мориносоо унсан ч бэрцсэн ч үнэндээ мортойгоо хондог байхгүй бүр. Тэрнээс мориноос нь харин буулгахчул хүүхдийн эрхийг бараг зөрчих гээд байгаа юм шиг тийм Монгол. Баниус нь нөгөө сагс тоглоод амар муухай шар гозоогоод байдж штэ хожигдчиход морины хүүхдүүд бүр яг тийм юм биш. Тэгэх байсан ингэж эргүүлэх байсан тэрний үедээ юмнаас хараад тавих байсан юм тийм. Тэр тэрний үеийг үлдээж байгаа. Тэ? Тэ? Тэр нь бол нэх амар бид хэд шахаад байгаа юм биш. Гол нь өв соёл гэдэг талаас нь хараад айгуу сайн. Ухамс за хэрвээ бид нар гаргадаг байсан бол тэ? Тэгээ гаргалгаа нь бол ерөөсөө Цааша нөгөө нэг аюулгүй байдлыг хангах хэрэгтэй байна. Тийм ч учраас үйлчлэлтийг хэрэгтэй. Тийм ч учраас төрөний тэр тариа мариа бол арай шүү тийм хэрэгтэй. Чамайг тарчмаар шүү. Vitapio. The finest lifestyle. Made in France. Тэр масктай уралдахын тэгээ яг үний юм уу? Би бүр ингэ итгэхгүй байгаад багш. Би бүр гайхаад багш. Хүүхдүүд масктай уралдах гэсэн. Гэхдээ тэр талаас сонсоогүй л. Би энэ наадам дээр нэг коммент хэлмэр. Яг хэрэг энэ жоо сөрөг гэж магадгүй. Гэхдээ энэ наадам ч одоо арт түмний баяр юм уу эсвэл яг энэ одоо төр засагт байгаа том том дарга нарын баяр. Одоо тэр наадмын нээлтий чинь пилэт олдох юм. Одоо тэнд болж байгаа 13 дугаар зууны нөгөө юу шүү дээ. Наадам биш дээ. Дор хаяж 13 дугаар зуун гэдэг газар өөрөө дид бүтцтэй болсон байгаа шүү. Наадам наадмыг тохиолдсон. Үгүй мэлэг инэ. Өчигдөр мэдээлэл явж илээ. Та нар юу хийцнийг юу хийж байгааг нь хараад шүүмжлэрэй гэсэн нэг пост явуулжээ шүү. Тэрийг харахад яг 13 дугаар зуун өөрдлөө дэд бүтц татцсан ч юм уу тийм нэг зарагдахгүй байна. Гэхдээ юмыг айл болох эерэг харгыг хүсдэг шүү би бол. Одоо хувь хүний бааз тэ хувь компани бааз. Тэрийг ямар шалгаруулалтаар шалгаруулад яагаад тийшээ улсын төсвөр хийж байгаа наадмын мөнгийг агачаа төлөх юм. Би бол тэрийг бас гайхад өгөхгүй. Тэр чинь тендер зарласан юм уу? Тэ наадмыг хаана хийгээд сонгон шалгуулалт явсан юм уу? Бүр ийм одоо бид нар ийм байж болохгүй байхгүй. Тэгээд бид нар ингээд одоо ингээд би Америкээс ирээд миний хамгийн том анзаарч байгаа зүйл нь а зүгээр л хүлэн зөвшөөрчдөг хүмүүс. Ялангуяа залуучууд ч юм уу хүмүүс ингээд а за угаасаа тэгтийм байх. А за гээл юус ингээд хүлэн зөвшөөрч. Тэрний жоохон бид нар жоохон шүүмжлээ заа ёо. За одоо шил хүлэн зөвшөөрөхгүй шүүмжлэх. Одоо ингээд сая бол ингээд хэсэг бас ингээд хүмүүс чинь талбаан албаа дээр ингээд бас нэг эсэргүүцлийн чагсаал мксаал хийгээл нь штэ. Жигсаалыг жишээлбэл яг яаж өрнүүлвэл одоо олон ер нь яг яаж юунд хөрхийнт бол тийх юм. Зүгээр. За миний үзэл баримтлал бол ерөөсөө дугаал байж болохгүй.
дугаа байгаа л бүр хүлэмжшүүрл ингэчих юм бол Монголд яг үнэндээ дарангуул тах. Одоо тэнгууд тэр нөгөө дугаа байхгүйгээд одоо ингэ хүчхүү одоо жишээлбэл би нэг юм хэлээл ингээл чимээгүй болно. Чи нэг юм хэлээл ингээл дахиад дараа нь чи нэг хэлэн давка хэлэн за дараа нь уучлалч ингээд тахаар ингээ эн чи нөгөө үн цэний алдаа за нөгөө ийм залуучууд нэг юм ярьж л байд энэ ямар цуглагдаг ч биш эсвэл за энэ эдний ийм бослого юу яадаг ч биш одоо тэгээд тэр талбай дээр охом бол аягүй бол чамаа шоронд ич тэгэл явах та гол нь тэгээд дараа нь тэр чи аягүй үн цэнийгөө оролцож одоо шийдэл хэрэв үнэхээр одоо шийдэл тэг чамаа ингээл авч хориол тэгэл тэгсэн чин залуучууд босоо за энэ болгоныг өөрчлөйгээл энэ нэг муухай систем байна эсвэл энэ байна гэдэг. Тэгээ нэг яг юм нэг боловсстой хитэн залуучууд нэгдээ за нэг юм байна бидний тэгвэл ингээ хэстэй ч гэдэг юм. Ингээд яасан чин чиний од орж байгаа чи аамар юм үн цэнтэй байгаа л ингэх юм бол та хамаа гэж юу. Ингээл бүгэн бүр ингэж тэхүү ингээл чи ингээл яваа орчин заяа. Тэгэл мастаг чин тэгэл би бол одоо талбай дээр очоод тэмцээ гэдэг юм ярихгүй шүү. Нөгөө нэр одоо яг зарим нэг хүмүүс бол шууд нөгөө нэг ага байсан шүү дээ. Ага ч юм уу, дүү ч юм уу, нэг сахалтай нэг залуу. Монгол нардын нөгөө тэгмэргүй л байгаа. Юм их шууд нэг учиргүй пас гэдэг юм. Нэг юм лайв ихэд лаан маа гэдэг юм. Ингээд байхгүйгээр чинь яг гоо тийм хүн байхгүй л гээд одоо. Энэ яг буруу юм доороо шүү. Би юу гэж хэлэх гээдсэн бэхэр шүү дээ. Бид нар харин тийм бүр нөгөө талбай мал чагсаад шорон дөрөх юм болчихлоо. Би юу хэлэх гээд тий би бүр орчлоо. Юу хэлэх гээд басан юм бэ гэхэлэр бид нар дууга байхгүй гэдэг нь одоо жишээ нь зүгээр шууд нэгдүгээр ингэн дээр нэг нөхөр машина тавьчихсан шүү. Хажууд нь парк юм байх тааштай. Бүр ингээл зогсчих юм дээр тавьчихсан байх. Тэрний дээр бид нар зүгээр дууга ингээл хажуугаар өнгөрөөл явчих. Бөөн зодомол шүү. Үгүй. Зүгээр зогсоод наа чин зогсоол ба штэ өгшөө. Наад руугаа ороо тавьчих хүү гэд. Аятайхан хэлэхэд хүн ороод тавьтгал юм лээ. Би бол ирээд дандаа тийм шаардлагатай тавьж байгаа. Ихэнх нь бол ууз авуучлараа л гэдэг. Эртээд одоо ингээл нэг 4-5 хүүхдүүд ингээд нэг газар ингээд суудсан бөөн хог болгоцсон, бөөн шүлс болгоцсон тий. Тэгээ байж хахад нь хин ч юм хэлэхгүй ажгийн зүр өнгөрөөл яваад байгаа байхгүй юу? Маа хайдаг ч юм уу яад шүү дээ. Би очивол өө сайн уухын дүүнэр та нар энэ хараа энэ дэр чинь ингээд шүлс ажиллахгүй гэсэн мэн та нар энэ хогнууд аваад ийшээ хайчих. Тэгээд энэ ресторан руу ороод нэг салбитыг авчирээ наадхаа арчичих. Наадх чинь та нар шиг та нарын ээч хүмүүс цэвэрлэн та нар ингээд одоо өвчтөө зовлонхот ингээд болохгүй гэж хэлэхэд нөгөө хүмүүс чинь оо за. Гэхдээ тэгээ гарч ирээ ачаад болчих. Тэгээ дараа нь яг тийм юм хийх болонготой бодчих шүү дээ. Аа өмнө нь за. Бас тийм л болчих өстой байхгүй. Яг би нэг амар шаардлага тавьдаг хүн биш л. Үнэхээр бүр нүдэнд хорссон харагдсан хүн би шаардлага тавьсан хэдэн тохиолдол байдаг. А тэгэнгүүт бас залуучууд ингээл орцны үүднтэй шүлс цэрэг хаяал ингээл бүр ингээл надаас арай дүүл юм шиг байгаа юм л тэ. ПМ уугаад ингээл өөрөө арилж харлал ингээл тедэрт юм хэлэхэд тедэр ойлгож байгаа байхгүй. А окей. Яг цэвэрлэжсэн тохиолдол байдаг. А тэгэнгүүт надаас анхны хүн байдаг. Хүүхдийн тоглоомын талбай хажууд нь хүүхдүүд тоглож байгаа. Шүлсэн аяал, тамхигтдаал, улс орны тишээнэслэл, ахи тамхигтдаадсан байхгүй. Би хажууд нэг турникэн дээр үйжсэн юм чи. Та болчих чиг гэдгсэн байхгүй. Энд хажууд чи хүүхдүүд ахчих та тамхигтдаад. Та тамхигт авчвал ингээ шүлсэн аяал ийшээ ингээл тэнд тамхигны цэгний хогинсаа багт тийш ачвал дүм. Дөнгөд өөд чи юу хуцаад байгаа ПВ гэж гараад ирчих байхгүй. Яг надад бас анзаарчихсан. Нөө нэг энэ гэрлэн тохиогоор нөгөө нэг ингээд зүгээр гардсан шүү дээ. Тэгээ яг би инх тавны гүрлөнгөө явжсэн чинь яг нэг охин гартаа нэг хүүхд төтөлцөн. Хүүхд нэг ингээд цээжрээ ингэсэн. Тэр нөгөө инх тавны юм гарцгүй газар байд шүү дээ. Гүрлөмж явж байхад тэргүүрээ ингээд гаскгүйгээ гарсан хаа. Тэгэхээр би бүр яг очиад тэгж хэлжсэн. Хажуушаа зогсоод чи ингээд хүүхдээ ингээд хөтлжөөл дараа нь хүүхд чинь яг юу гэж одоо ногоон гэрлэр гарцтай газараа гарах юм бэ? Тэг хүүхд чинь яаж дараа нь одоо ингэж гарах юм бэ гэдгсэн чинь өө яна уучлаарай нэрээ тийм биш үг гэдэг ч аахгүй. Дараа нь би яг юу штэ Хомплаза штэ Хомплазагийн тэргээр 5-6 хүүхд ингээд бүр тарж гүйлцсэн. Тэр нэг юм ихж байгаа нэ. Нилээ нэг юм өдөө нэг ихж байгаа. Тэгэд нэг ах хоёр явж байгаа аахгүй. Тэг би яг зогсоод тэгжсэн аахгүй. Та нар улаан тээ юм гэрэлгүй гарцгүй газраар хүүхдүүдээ ингэж авч гүгээ дараа наа чи яаж ингэ ногоон гэрлэр ингээд гарах юм бэ гэсэн чинь. Тэгвэл миний сайн шиг хэлээд энэ тохиол бидрээс арай ах ихч хүмүүсийн хандлага нэг арай өөр илүү бүдүүлэг байгаад байгаа тохиол би засахгүй хүмүүсийг бол бид хай тэд нар чинь хөксөрн үхээд үгэн бид нар үлтэн тийм хүмүүс хэлэх ямар шаардлагагүй заа би үр яг тийж үс ийм хүмүүс юу ч ярих шаардлагагүй үгүй та чи ямар сони юм бэ гэдэг ингээд бид нар нэрвэ барах юм яг тэр хүн 40-50 хүртлээ энийг ойлгоогүй л отоо ойлгоо гэж байхчгүй. Би нэг юм ингээд уншсан. Би нөгөө Америкт сэтгэл судлалын анги авсан байхгүй. Тэр чинь айгүй олон төрлийн анги авсан. Сэтгэл судлалын анги авсан чинь яг энэ талаар ярьсан байхгүй.
одоо social norm гэж зүйл байна те. Нийгмийн одоо энэ нормалны зүйл. А хүмүүс болол ингээд а тий олон давтгсан яг зөв. Одоо чи хилээд би хилээд энд хилээд цаана хилцэн байхад 5-6 дахуудаадаа нөгөө хүн чинь хүссэн хүсээгүй хүн чинь дахин нэг юм орчдөг гинэ. Тэгээд ингээ гарах гэжсэн аа. Тэрхгүй ах хэч нэрийг. Бага. Тэр чинь хүн л юм чинь бага. Тэнгүүд яг энд нь ингээд нөгөө unconscious буюу өөрийн мэдлгүй юм орчдөг гэж байна. Тэгээ ингээд ингэснэ аа нэрэ гэд ингээд тийм болдог гэж. Тэгэхээр бол бид нар ингээд хилсээр л байх хэрэгтэй, хариуцлага тавьсаарлах хэрэгтэй. Бүр засахгүй юмсүүл тэгээ хай. Нэр шиттэй дүргүү одоо хөксөрнө. Тэгээ ингээд үхэн штэ бидний нийгэм үлдэнэ. Бидний хүүхдүүд үлдэнэ. Тэгэхээр залуучууд бидний яг саяны юм дээр штэ. Юу нэг би нөгөө нэг ютубер ч юм уу фэйсбүүкээр явж байгаа бичлэгүүдээр нэг мотоциклтэй явж байгаа хүмүүс ингэж яагаад нэг хог мог авчиж байгаа маань буцаага шидэж мэддэг нэг бичлэгүүд байдаг шүү дээ. Би өөрөө мотоцикл авчиад тэрийг бүр үзчихсэн юм аймаг хүсдэг. Энэ ямар гоё дахиад ууч хоо. Тэгэл горыг бод. Тэнгүүдээ би ч гэсэн хоёр мотоциклтайгаа явахдаа дандаа энэ машинуудын голоор явж байгаа шүү дээ. Нөхөд тамхиа бүрсдэн солиор болдог байхгүй. Тэгээ заримдаа аваад яг ингээд маа хогоо авчих гээд ингээ өгөнгүүд уушлаарэ гээд аваад далт хийдэг байхгүй яг жигнээс ууралдаггүй юм байх. Үгүй яг намайг явж байгаа үед тамхины ишийг аваад өгөхд ерөөсөө нөөм гэсэн юм байхгүй байхгүй. Мөнөр гаргадаг салаачлаа надад ирээв. Аха. Витапио. The finest lifestyle. Made in France. Би нэг түр харчаад нөгөө ажил та юу юм болов? Ажил та чишээ. Наа чи нөгөө нэг юуг сахарын өвчтэй хүмүүстэй тэдэрт бол их зүгээр хэсэг Монгол төр нэг юм анзаарсан чинь үйлчлэгийн байгууллагуудад байгаа энэ дүүнэт залуучууд ямар гоо харьцаатай юм бэ. Бүр би бүр гайхаад сүүл рүүгээ барыг санаа зовд. Бүр ингээд барыг ингээд хийж ирээл бүр ингээд би бүр ваа ямар гоо юм бэ. Харьцангуй айгүй гоё гоё газраар явж байгаа. Юу нэг чиний стори гараа дандаа гоё газраар явдаг. Жохон тааруулж явж үзье. Ой явсан газраад сторид тий. Чи юу талхны үн мэдэж гин үү? Амар амар юм яаж. Чи юу гоё гоё юм яаж. Чи юу нэ. Ихэд гоё стори хийх юм гоё пүүз үсцээ. Юу нэг Монголын амьдрал ямар гоё мэдэж гин үү? Хүн ингээд мэдж байгаа, чадж байгаа юм а хийж явах хамгийн гоё харагддаг хөөхгүй. Ялангуяа би ингээд аа нэг худлаагаар гэж боддог байсан нэг залуу нэг өдөр яж байгаа шүлээ нэг ширээн цугаа яссан чим амарлаг ингээд өөрөө яг юм хүмсний югаар төгссөн чиглэл ингээд амарлаг ингээд жирэрний тэрэг бүр ингээд пүнкэд нүдэн дарагдал ярьсан. Тэгээ би шоод тэр хүний хүндлэх юм ингээд шоод өсөж байгаа хөөхгүй. Тэгэхээр ер нь яг хүн ингээд нөгөө мэдлэг боловсралтай байх чинь хамгийн гоё шүү дээ. Ер нь те айгүй гоё харагддаг. Бүр ингээд бүр матаахмаар те бүр өөрөөсөө заримдаа ичтэл ингээд яадаг. Тэгэхээр би яг мөхчөнгөөс ингээд ахуулаас яг энэ зөндөө залуучууд үзэж байвал бас ингээд нөгөө мэдлэг боловсралтай эзэн болсон. Одоо жишээлбэл чи жишээлбэл өөрийнхөө мэрэгжлийн яг юугаар бахархдаг бай. Тэгээд гоё цаашаа ингээд хилээд явчихвал. Манай охин Америк сургуульд явсан бохгүй юу? 1-р ангитай. Тэгсэн чинь тэр Америк сургуулийн системийг бол би биширсэн. Тэр өөрөөсөө хүү яаж юм гэхээр эхлээд тэр шууд тоо томьё а б гэж заахаас илүүтэй тэр хүнийг хүн болгох тал дээр нь анхаарт юм бэл. Чи юу хүсэж сонирхож чинь чи юунд дуртай байна? Багш магш наймаар ярилцдаг. Тэр хүний хувь хүний үзэл бодол гэдгийг бүр 6 настайгаас нь асууж ингэж мэдэж эхэлт юм бэл. Тэгэнгүүтээ бас нэг юм ингээд Америкийн түүх ороод Испанил ороод тэгэнгүүтээ хамгийн одоо миний сэтгэл хонгосон зүйл нь болохоор өглөө болгон Америкийн тугны өмнө I pledge my allegiance to the United States of America гэж бүгдээр хэлдэм бил. Тэр чи одоо ардчилсан одоо чөлөөт тим лаг одоо зах зээл байгаа ш нийгэм байгаа ш хүн болгоо ингээд чөлөөтөө ш одоо толгоор хөлөө энэ хамаагүй гэж боддог ч гэсэндэ сургуульд хүүхдүүдэд тим юм л нэгдүгээр ангис цааш эхэлж байгаа. Уучлаарай мань хятад хэл гайв англи хэл сай ойлгохгүй сая яг нэг бүршлээ. Тэр we pledge our allegiance гэдэг нь би одоо ямагт одоо Америкийн тал байна гэсэн allegiance гэдэг нь би чиний одоо хамтрагч chief-тэй хамтруул allegiance болж байгаа. Тийм байд юм байлаа. Тэгээ тэр бол тэгэхээр бас тэр нэг хүүхдийн болцлыг бүр цэцэрлэгээс нь нэгдүгээр ангиас нь бол үнэхэрийн сайн анхаарах ёстой. Тэгээд би одоо залуучууд те зөндөө шин аав ээжүүд байгаа. Тэнгэртээ би нэг хангалт нэг зүгээр гуймаар байгаа зүйл нь би өөрөө одоо хоёр хүүхдтэй аав те. Тэгэхээр гуймаар байгаа зүйл нь хизээч жоохон хүүхдийг тэнэг гэж та нар битий бодчих. Бүр
За жоохон хүүхд юм чи мэдхгүй, жоохон хүүхд юм чи ойлгохгүй гэж юм хизээч битээ. Тэгэх юм бол тэр хүүхд чинь ерөөсөө хөвчихгүй одоо бие хүн болж төлөвшөлт аюу хэцүү болт. Тийм. За тэгээд дараас нэр мэдлэг боловсруулалтын талаар би одоо юугаараа хамгийн их бахархдаг вэ гэхээр надад миний мэдлэг боловсрал эрхчлөө гэж олгосон. Хамгийн түрүүнд. Тэр нь юу юм бэ гэхээр би одоо хөрөнгийн зах зээлийн арилжаа гэдэг, forex арилжаа гэдэг, хувьцаа энэ төргийн арилждаг. Тэр бол би хүссэн одоо үедээ би ажлаа болчих бол амраад явчих бол ашигтай арилж нэг 3 цаг ажиллаад ашигтай арилж бол би өдөржингөө амарчиж болно. Тийм эрхчлөө би айгүй олж авсан. А тэгээд дээрэс нь юмаа маш сайн мэднэ гэдэг чинь бол ерөөсөө хүний бахархал байдаг. Одоо хүмүүс ингэ л хэлдэг шв. За санхүүгээр сурсан эсвэл ингээд нябогоор сурсан одоо юу ч үгүй тийм. Тэнгүүд яг ингээд ярилцаад ингээд детальны юмнууд асуугаад ирэхэд бол тэр хүн жоохон мэдгүй ерөнхий мэдлэг тал руугаа л мэддэг шв тийм. Тэгээд түрүүн бас нэг залуу энэ цугаа надтай forex ярихад бол миний ингээд нүд гэрэлтэл нөгөө forex-ийг бүгдийг ингээд ярьж байгаа байхгүй. Тэгэхээр тэр бол бас одоо бахархал юм да. Чи бас одоо нэг юм яриад бас дүнстэй юм захирдтай байгаа. Би ч одоо айгүй их хөт дүүнэр үздэг юм байлаа шүү дээ. Urban Talk гэж. Би ч нөгөө ууг сэтгүүлж болох мөрөөдөлтэй байсан. Яг аавхан мэрэгчлээд байгаа. Тэгээд гэр бүлийн шилтгаанаар болилцсон. Тэгээд гэр бүлийн нөлөө орж ирээд зочлоогийн дорсон багхгүй. Тэгээд тухайн үеийн мэрэгчлэнийг яг үнэ хэлэх дуртай байгаагүй. Энэ дас дурлна гэдэг шиг ингэж явсараагаас үлдээ өөрөө дуртай болоод ер нь одоо үздэж байгаа дүүнэр ч гэсэн айгүй олон гой сонголтууд сургуул байгаа. Гэр бүлийн нөлөөхөөс илүүдгээр магдгүй өнгөрсөн энэ амьдралынхаа 30 жилийг одоогийнхаа одоо хүмүүстэй байгаа ч гэсэн эх 30 жилийг ч өөрө гэр бүл авч явах хүн учраас өөрийнхөө дуртай амиг сонгох хэрэгтэй юм байна лээ. Би яг бодлоо хийс ярьж байгаа. Нөгөө охин ч гэсэн үзэж байгаа. Би сая хинтээд ани юу охин бэ? Яар байж вэ? Аа, чит та ямар ч юм. Би сая хинтээ амиг өмнө нэг охинтой танилцсан баггүй. Зүгээр ингэж нөгөө тэр шугамаар явж байгаа. Байж та. Хөөе л. Тэгсэн ингэж явахгүй. Тест авто инженерээр 4 жил сурсан гэж аахгүй. Тэгээд бүтэн жил тийс ч бас нэг жоох хэцүү төгсгөд уун жимнаал 5 жил болоод төгссөн юм шиг. Тэгээд ажил хаягаад 1.5 жил болоод 6.5 болоод дундуур нь хөөхтөө болоод тэгээд бараг 8 жил ингээд фейлдсэн. Тэгээд ажил олдохгүй байжгаад одоо тэгш хамгийн сонин зүүнийг курсч яваад тэр тоглоочийн курсч яваад одоо тэр нутагта бейкери ажиллах гэсэн. Эхлэр мэхлэр баахан бүтээгдэхүүн. Тэгээд цорон ганцхан байдаг хамгийн найс тим бейкери юм байл л тэгээд захийн ажилтлаа 3 сум маа ингээд ингээд авчаа явж байгаа хгүй. Тэгэхээр ер нь бол яг мэрж сонголт гэдэг бол маш чухал зүйл. 10 жилээр дөнгөж төгсчүүд шууд их сургуульд орох хэрэггүй шүү дээ. 1-2 жил ажил хийгээд үз. Эрстранд ажил те, Бөөнжигийн дэлгүүрт очоод ажил, хүнтэй харилцаа сур. Тэгээд тэр чинь бас одоо юу гэдэг олон улсын харилцаа ч юм уу эсвэл ингээд нэг маркетинг менежер ч юм сурах гэсэн үн чинь нөх хүмүүстэй харилцаад эренгүүтээ за би бас хүнтэй одоо харилцах жоохон тааруу, дургуу бас интроверт юм байна шүү. Би бол чинь гадаад харилцааны хэрэгжилтэй. Дипломат ч юм баггүй миний мэрэгчлэл өөрөө. Яг тухайн үед сургуульд орж яхад надад яг юу хэрэгтэй юм гэдгийг бодоогүй л орцсон юм шүү дээ. Яг нэг хамгийн гоё анги гэдэг юугаар нь тохиолдсон юм чинь. Тэгээ одоо ч гэсэн ялгаагүй. Бид нэр ангиа сонгоно гээд гэдэг. Одоо хүүхдүүд ангиа сонгоно, ямар мэрэглээ сонгоно гэж баах хичээл ордог. Аль нь хизээ хэрэг болох юм битггүй байхгүй даа жаавс. Тийм. Тэнгүүд яг үнэндээ одоо би гадаад харилцааны сургууль төгссөндөө айгүй их одоо бахархаж явдаг байхгүй. Ягаад гэхээр миний одоогийн хийж байгаа би яг одоо бол хамгийн зөв өөрийнхөө дуртай өөрийнхөө хамгийн сонирхолтой хүссэн юм аа л хийж байгаа. Яг мэрэгчлэр юм биш. Тэр маань зөвхөн хувцс сурлал те. Хувцс загварын. Тэгээ энэ бол бас ялгаагүй миний гадаад харилцааны мэрэгчлэлтэй маш холбоотой. Тухайн үедэл эхэлж ирсэн. Миний хувцслалт гэдгээс л эхэлж ирсэн. Тэгээ дуртай болоод одоо хүртэл ингэж байна. Одоо тэгэл агаар нэг чинь би яг багасаа хүсэж ирсэн юмараа л сураал төгссөн шүү дээ. Олон улсын сэтгүүлчээр би төгссөн те. Би энд хүсэл имэлцэлтэй өндөр явсан. Тэнгүүд би залуучууд тандаад одоо цаашдаа гэр бүлтэй болох гэж байгаа бол би нэг хэдч ярьж байгаагүй л дээ. Юу нэг ойр дотны хүндээ ч ярьж байгаагүй. Тэгээд сонгох хүнээ сайн судалт сонгох, хоёрдугаар аваад суусан хүн байдг юм бол тэрнийхээ хүсэл имэлцэл, мөрөөдөл, ажил төрөл бүх юм нь ойлгохдог, хүндэлдэг байх хэрэгтэй гэж би бод. Нэгсэг бол би энэ мэрэгчлийг яагаад сонгох вэ гэдэг бүр бодолд ороод би хайж суудаа байдаг хөөх. Хаяал өөр юм хийх гэж үзэл энд тэнд очиж ярилцлаханд орол те баг худалдааны зөвлөх болох гэж үзэл дөнгүүтээ ахиж өөр сургууль газар руу явж сургуульч нэмж сурч үзэл яг үндэ би биш байгаа гэсэн байна. Ягаад гэвэл хажууд байсан хүмүүс маань намайг ерөөсөө ойлгодгүй байсан. А чи юу хийгээд байгаа? Энэ ажил ачи боль. Чи манай гэр бүл болон миний мөрөөдөл бол чи нэг ерөөсөө нэг юм бизнесмен эсвэл өөр юу гэдэг ийм юм болох хэвээр дөнгүүт нь би өөрийгөө яг тэр үедээ хайцсан байсан баа. Тийм шүү би тийм хүн болох хэвээр байна. Дарамттай орвол тэ. Дөнгүүт
миний бүх юм арагшаа ухарч ирсэн. Яг миний хүсэж мөрөөдөж ирсэн нөгөө нэг ажил төрөл би телевизд орцсон байсан. Тэгэл тэндээсээч гараад. Тэгэл бүх юма болол би хаяал. Тэгээ ер нь би өөрөө ч ухраад ирсэн. Тэгэл эргэн тойронд байсан найз нөхдөж байхгүй болол гэсэн. Тэгэл яг үнэндээ тэгээд тэрэн дээр би хинэгний буруутыг хүсдэг. Энд бас миний буруу байдаг л баг. Тэгээ би ерөөсөл өөргөө бодох хэрэгтэй байна л гэж бодсон. Тэгээд эргээд би ажилдаа орсон. Тэгэл бүх юм эргээл заналтаа орол. Би яг одоо бол жаргалгүй байна гэж хэлэхгүй. Би нэг бол жаргалтай байна гэж хэлдэг. Би өөрөө дуртай юм гэж байгаа байхгүй. Хүсдэг юм аа хийж байгаа. Тэгээд бүр ингээл актер болоо үзсэн. Ер нь бол би ингээл амжилттай бас ингээл жижиг жижигээр ахиулаад яваа л байхгүй. Нэг хэсэг миний хамт байсан хүн бүр чи ажил хийхэ бол. Тэ? Ингэж байгаа бол чи ажил хийхэ бол. Ингэж ийснээр юу ч хийгээгүй дээр гэсэн л. Би баг ингээ хийн гэд. Бүр ийм болцсон байсан. Тэгэл ерөөсөө миний бүх нөгөө нэг хажуутайгаа ханийхаа бүх юмыг хоригчсан гэвэл яг өссөн дээр гэдэг татгал юм байх. Тэгэл ийм хосууд айгүй их байдаг юм л. Тэ. Хосууд хосуулын юм дээр би бас тийж бод. Одоо ингээл нөгөө нэг залууч чинь ингээл айгүй эртэнгээд монголчин харьцсан айгүй эртэнгээд суучдаа шүү дээ, тэ. Ингээл сууж муугаал ингээл яд. Тэгэд би болохоор 17 молоо нас 15 6 настаас хойш нэг охинтой үргэлж бараг 4 жил хаасан хос үргэлж. Бараг 20 мөр хүртэл үргэлжсэн. Тэгээ ер нь нэг 22 наснаас хойш би ер нь ганц бий явж байгаа хөөе одоо. За сүүлийн 5 жил ер нь ганц бий явж байна. Одоо 26 таа гэж. 21 би юм байшаа. Тэгээд гол нь би яг энэс юу болсон гэхээр би өөрөө 4 жил хагас яг нэг хүнтэй байсан. Тэнгүүд яг одоо зөндөө залууч яг нэг 18 настайгаас нэг хүнтэй амар хайр дурлал яриад хизээ салахгүй юм тэргээд Facebook Instagram дээр зураг хийгээл амар гой гой ийм хосуудын гой гой зураг авахуулах нь ийм гой юм шигтэй ингээл аюугаа үерхээд байгаа хөөе. Тэгэл бүр юм аамар яг аваа сууц ихнэр нөхөр шиг би нэ хардаал бүх юм орон зайг нь үгүйсгээл те ингээд тэг би бол 15 6 наснаас нь 20 21 хүртэл ер нь тийм байсан зав. Ягаад тэгэхэр тэр үуч угаас яг л адилхан ингээд ах ихчнэр яг л тэгж үерхдэг байсан те ингээд яг ингээд миний их те би ингээд энэ охинтой үрчээл ял хардаж мартаал те ингээд тэгэд яг тэр үед би ингээд бодож байсан. Тэр үед би тэг нэгдүгээр курс зарсан их одоо бежинг их сургалт энэ курс дараад тэгэд ер нь ингээд хүмүүнтэй үрхэд ингэнгүүд айгүй их цаг цавыг эмхтүүнд зарцуулаад байгаа юм санагдсан байна. Тэгээд яг тэр үед ч гэсэн бас нөгөө миний яг нэг уулзчихсан охин маань бас нэг их сургуульд орох болоод тэгээд ихтэн битээр ингээд за хоёул ингээд их сургуулиудаа ямар ч үсэн ингээд сурах хэвээр гэдэг. А тэгээд би тэрнээс хойш өөрийгөө одоо баярлдаг бас нэг юм нь юу гэхээр ганц би яваад яг уу наваа ингээд хүмүүс аста олон охтуудтай уулздаг тий энэ тэрэ гэдэг тийм яранд өртөгч гэсэн яг үндэ би бол өөртөө ялангуяа ирээдүйнхээ ихнэр хүүхдүүдэд би өөрийгөө одоо хөгжүүлсэн гэж боддог байхгүй яг энэ ганц бие үс энэ хугацаанд одоо жишээлбэл би яг хэрвээ би одоо энэ хугацаанд би нэг хүнтэй үерхээд одоо жишээл яг хөтэйдэл хүмүүсийн харснаар би ингээд нэг хүнтэй амар үнэнчтэй нэг хүнтэй үерхээл байл та яг үндэ 3 4 жил болоод салж байгаа байхгүй салаад тэр хугацаанд би тэр хүн зарцуулсан цагаа харин би өөр юм зарцуулсан бол би илүү их одоо ирээдүйн яг ихнэр ирээдүйн үр хүүхдийн хамтлаа би илүү их өөргөө хөгжүүлэх байсан байх гэж бодох ёстой юм шиг санаас. Тэгээд би яг энэ хугацаага одоо шивэл би 26 нас хүртлээр 5 жил би ганц байх хугацаага би ер нь бол одоо ирээдүйн яг гэр бүлдээ л зориулж байгаа гэж боддог. Би одоо тэг их сургуулаа би амжилттай төгслөө би цэрэгт яваад ирлээ. Тэр үед цэрэгт явсан эр хүнтэй эмэгтэй хүн суудаг байсан гэсэн. Яагаад тэгэхээр төлөвшил байд юу гэдэг нь тэг бас нэг энэ хатууж байд. А тэгэхээр ерөөсөө яг залуучуудыг би бас уриалаад байгаа юм юу гэхээр бас энэ талтай багхгүй. 2-3 одоо ингээд би охтууд одоо ингээд зарим охтуудтай уулзсан шүү дээ. Тэгээд тэнгуү тэгдэг багхгүй. Шал дэмий би 3 жил алдсан. Шал дэмий би 2 жил алдсан. Би лав нэг 2-3 жил би аягүй гоё хаппи байсан. Би бол тэрэнд харамсдаггүй гэдэг хүн би аягүй цөөхөн сонсож байсан байхгүй. Ягаад тэгэхээр тэд нар ч яг нөгөө хайр биш нөгөө харгалзлал маягаар 2-3 жил ингээд байчиж байгаа байхгүй ингээд би нэгэ хардаал бараг юу одоо би сайхан харсан нэг 22-3 та охиныг ингээд алгаж малгцсан, зодж модцсан, цохиж мөгцсөн. Ягаад нэг залгуун тгцсэн гэж байгаа байхгүй. Тэгэл тэн бол бүр амар харгалзлал болж байгаа. Өнөөдөр юу вэ? Тэрний оронд гой бие хөгжүүлээд эсвэл гой ирүүл яг ирээдүйн эсвэл хүүхдээ илүү гоё яаж арчулах вэ тэр талаар сураад эсвэл ингэе явж явах гэсэн тэн зүгээр л нэг залууд зодолоод явчих гэж амар хайрм байхгүй тийм учраас би яг залуучуудыг яг үерхэж нөхөрлөх юм байна шүү дээ тийм үстэ үерхэж нөхөрлөх юм байх байхгүй а би бол одоо нэг амар өөрийнхөө юм ярих юм чаа гэдэг тийм энэ бол би уулцдаг би эмхтүүнтэй уулцдаг гэхдээ би ингээд амар сериосны ингээд бүр амар ингээд тийм ингээл нэг бараг гэр бүлтэйгээ танилцуулж юм төвшөнд очиод ингээл амар бид нар залуу нас их тахиж шизэж ирэхгүй залуу насыг бид нэг хүнтэй ингээл хамт байгаа л ихнэр нь нөхөр шиг нь байгаа л цохиж зодуулаад бүх өөрийнхөө сурж боловсрох эсвэл ингээл өөрийгөө хөгжүүлэх цаг заваад тэрнийг амт нь зарцуулж яснаас
Гэхдээ уулз хай уулзаад маргааш уулзмаар бол уулзсан тийм нөгөөдөр уулзмаар бол уулзсан тийм ингээм хамт байвал гэвэл байна. Тэгэл үгүй бол тэр л биш тийм. Тэгэхээр ер нь гоё юм хөнгөн гоё үргэлж нөхөрлөөд яг цаг хугацаага ирээдүйн нөхөр, ирээдүйн эхнэр, ирээдүйн үр хүүхдийн хандлаа өөрсдөө хөгжүүлээрэй гэж хүсье. Яа, чи бас нэг гаргалгаа гаргалаа шүү дээ. Хэрвээ залуучууд үзэж байгаа бол мэдээж чи бас хүн амтлал юм чи үргэлж нөхөрлөлгүй яах вэ? Ханилгүй яах вэ? Тэ. Тэгэхээр би үнийгээ хүндлэгэл хэрэгтэй. Тэ яг үндэ за би тэр хар гэдэг юмд айгүй дургүй байхгүй. Эргчлөө би үндэ орон зайтай эргчлөөтэй би үнийхээ үйл хөдөл ажил бүх юм хүндэлдэг. Хоёр талд гараад явхад би хийх юмтай. Тэ хийх юмтай. Уулзах бол уулзах үедээ уулздаг юм л байх гэдэг би. Оо ер нь би ингэж бодсон. Ер нь яагаад өөр залуутай уулзах болохгүй гэж үлгэж яах та. Яагаад өөр охинтой уулзах болохгүй зүгээр үлгэж яах та шүү. Гэр бүлийн харилцаа яг үлгэж яах та. А би өмч биш шүү дээ. Тийм би 3 удаа хүн би амьдралдаа 3 удаа хүнтэй үлгэжсэн зэ. Би амьдралдаа 3лаа найз залуутай байсан. Яг намайг уулзаж яах. Би тэгтээ зэр охтуудаа дандаа 4 жил ингээд юм байсан зэ. Тэгтээ энэ одоо ингээд хүмүүс сонсонгоод хөх охтууд нь найз залуутай гэж өргөнтэй болсон үгүй байхгүй. Ягаад тэгэхээр тэр хүмүүсээс илүү бит хоёрын дорсомж илүү гоё байхгүй. Бит хоёрын одоо тийм зүгээр л үерхэл шүү дээ. Үерхэл бол яг хэвээр хүн уулзаж үзээд үерхэж нөхөрлөн гэдэг ч юм аа ийси асуудал байхгүй. Аа би бол тэгтээ хизээч нэг нөхөртэй хүмүүнтэй яваад шүү ийм бол байхгүй. Аа тэгтээ үерхэж байгаа нэг найз залуутай охин охинтой бол би амби бол хамаагүй би чинь юу хаа юу байна. Үерхүү үерхийг ингээд шууд өмчлөө тагцдаг гэж байна. Тэр үерхэл гэдэг зүйл чинь өөрөө ингээд байгаа. Бодит байдал нэг юм хийсвэр зүйл гэдэг юм. Ёстой гэж нэг зүйл гарч ирдэг. Ёстой гэдэг зүйл нь болохоор хүмүүсийн нөгөө өнгөчнгийн ярс чинь хүн чинь тархинд суудсан юм ёстой зүйл үзье. Хинч өв батлаагүй. Чимийн найз охин юм бол чи ингэх ёстой. Чимийн найз зал юм бол ийм байх ёстой гэдэг. Тэр зүйл гарч ирэхээр нөгөөнийх гоё юм романтик хайр дурлал ингээд дуусаад байгаа юм шиг. Бичигцэн энэ чинь нөгөө нэг сошиал болон бие биендээ ханддаг хандлага нөгөө нэг төнгүүд нь автоматар нөгөө нэг залуу оо хин байдгийн те. Автоматар дотроо нэг хүн бүрдүүлчихэд нэг хүнийг олж авахаараа тэр нь дотроо хэвэндээ хүчээр хийх гэдэг байхгүй. Энд чи багт үгүй бол үгүй бол сал биш тэгэнгүүтээ ахаа тэрийгэ гинжилж ажиллах байлгаад байна. Чи өөрчлөгдөө гэд. Тийм байж болох. Хүнийг нөгөө байгаар нь хүлээж авах гэдэг чи одоо яг би одоо эхнэртэй бол ирцүүлсэн. 21 настайдаа хүүхэдтэй болсон. А тэгэхэд надад бол яг бурууц юм байгаад. Ягаад гэхээр би амар азтай бүсгүүтэй таарлцсан баг. Тэр болохоор манай эхнэр болохоор миний бүх эрхчлөгийг олгодог. Намайг яг байгаагаар нь муутай сайнтай минь хүлээж авдаг. Тэгээд намайг өсөж дэвших. Би бас ингээд гадуур дотор өн хүн амьтантай уулзсан. Ингээд те чинь нийгмийн харилцаа байна. Тэгэхэд тэр харилцаа хизээж хааж боож хардас ирч байгаа хөөх. Тэрний ч тэрний хаж хэмжээ. За чи дараа нь өөрөө бүү юм бодооч. Яасах юм бэ? Хасараасаа. Миний баримтлагдах тэр зарчим болохоор одоо яг нөгөө Америкт очиод бас нэг энийг намаа хүмүүс Америк хүмүүжил суучих гэдэг бох. Тэрний үгээр хувь хүний орон зай эрхчлөө гэдэг юм чинь энэ амтайч нь яг адилхан үн цэнтэй зүйл. Тэгэнгүүт нэг нөхөртөө үерхүү үерхий гэсний төлөө чи өөрийн орон зай эрхчлөөг алдаж өөрчлөгдөн эсвэл хүссэн зүйлээ хийж чадахгүй байх, эсвэл чи найз өгтө уулзах чадахгүй байх гэдэг бол үнэхээр юм бүр одоо харамсалтай юм байна. Хүн яг юуны төлөө амьддаг вэ? Над нэг хариуцлага байдаг шүү дээ. Та нар би нэг хүүтэй. Тэ. Мэдэн. Тэ. Ерөөсөө би шууд зүгээр богдох хариулгад ийм багхгүй. Окей. Ерөөсөө л тэр миний аз жаргал одоо нар сар бүх юм байдаг. Бараг худалчинд хэлэхэд хүүтэйг дандаа байдаг л дээ. Хүүтэйг уулзах нөгөө хүн хэмэр сэргийн тэнд гараад гэж ярьдаг шүү. Тэр шиг миний хямар миний хүү дорсон гэж болохгүй тий энэ дурсамж бас биш юм аа үгүй энэ бол миний ирээдүй байхгүй тийм миний ирээдүйн төлөө л амжиж байгаа тий энэ миний ирээдүй би нэрээ нэг түрүү яг ингээ гэр бүл мэр бүл ингээ ярьсан нэг юм хэлмэс би нэг өөр эрэгтэй хүн ч гэсэн жоохон анти талтай байхгүй дандаа эрэгтэй хүмүүсээ би буруутгадаг феминист юм шүү дээ би ер нь бол их дандаа ер нь үнэн шүү дээ эрэгтэй хүн лаг авах юм бол өнөөдөр ихтэй юу ер нь лаг байгаад тахад нэг хүүхднүүд ингээд янз бүр янз янз асуудал байна л да. Гэхдээ ер нь яг нэг дийл ихтэй. Одоо тэр гэр бүл эрт сууж ийн салж ийн гэдэг байгаа ч гэсэн ер нь ирчүүдээс холбоот ирчүүд л сууй амдрий гэдэг болохоос хүүхднүүд нэг тэтгүүлсэн. Сэтгэл хөөрөл сэтгэл хөөрлийн хувьд мэдээж эрттэйчүүд хамаагүй илүү шүү. Хүүхднүүд ч эмгтэн хүн гэдэг чинь өөр амар дотор юм гэсэн үг. Амар төвчтэй хүмүүс шүү дээ. Үндэ маниусыг бол зүгээр базна. Зүгээр байх. Миний ихнэр одоо байхгүйсэн бол би
бас үдний зэрэгт ингээд уурбан цуугаа солироод юмжих байна. Янз янз л үнцэлтэй. Наадмар одоо энэ махиж байгаа залууч шуруугаа авчихдаг бодсоо шүтж байгаа. Шүг гэдэг. Айгүй амир. За за түүх ба эмгтэй чүзэгээ авъя махтаад. Окей. Тэгээд юм. Манай муу үсгэж үт. За. За давкагаар эмгтэй чүлдэ гоё махт. За надаар хэлүүлсэн юм. Энэ хоёр сайхан юм шүү. Би тэгтээ яг санал нэг байна. Би бол охинтой уснаас хойш төлөвшлийн хөвч тэр хүний хөвч тэр айгүй дажгууд болох гэдэг шүү дээ. Бас дажгууч болчаагүй. Даа гээл үсгэ тав явж. Одоо тэгэл ер нь тэгээ юу гэдэг үүрэг хариуцлагатай. Би бол сая энэ мөнгөч хоёр мөнгөчгийн ярьсан дээр сайхан юм аа та энийг гэдэг шүү дээ. Хамгийн гол нь чи нөгөө хүн амьдралынхаа одоо сая корона гараад жишээлбэл баянч вэ, ядууч вэ, ямар ч вэ, хин ч вэ байхгүй болж шүү дээ. Тэр хүн ер нь амьдралынхаа төгсгөл дурсамжаал мэрж амьдрах юм шиг байгаа юм. Тэр ингээд үргэлж л айгүй гоё байж хин нэгэнд ингээ өөрийгөө ингээд өмчлүүлж биш өөрөө өөрийгөө олж сайхан амьдрал гэсэн утгатай юм. Ингээд бодоод идэлээ. Өөрийнхөө салбартаач тэр ер нь хин залуучууд өдөр болгон хөгжчих хэвээр юм. Яг зөв. Мэдчих хэвээр юм. А хөгжих хэвээр гүнд өдөр болгон ингээ суух биш шүү дээ. Үзэж байгаа харж байгаа бүх юмнаас шинийг мэдчих аа. Өглөө болгон шинэ юм харах мэдэх. Өдөрт нэг нэгээс хоёр шинийг мэдээд нэг чинь тэгэл өөртөө хөгжлийн бас нэг юм нэмэл юм гэсэн үг. Тэгэл бусдаасаа арай өөр давуу байг гэвэл тэгэл тэгээ ер нь мэдлэг боловсрол хамгийн чухал шүү гэдэг. Энийг бол би дахин дахин хэлдэг гэж бодож байна. Мэдлэг бас дахин мэдлэг. Өдөр бол хөгжүүлээ хайрцаа. Тий, яг үнэ. Тэгээд ер нь бол харанхуй байгаа, үнэхээр хоорондоо тохирохгүй байгаа. Тийж. Хоорондоо хамт эрэгтэй эмэгтэй хүн хамт байхаар ерөөсөө тэнд маргаанаас хардталтаас өрөм гарахгүй байгаа бол бие биенээгээ сулж тавих хэрэгтэй шүү гэж би. Эмэгтэй хүний ажил нэг айлын эрх хүүг дахиад ээж нь болж одоо асарч хамгаалах тэр бол эмэгтэй хүний эрх үүрэг бол ерөөсөө бишээ. А тэгээд зүгээр нэг юм уриалмаар гоо яг айлын охин хүүхэд бол аав ээжтэйгээ байж аж болно. 20-ийг хүртлэх юм. Миний үзэл бол тийм. Миний охин малата байгаасаа гэж би хүсдэг. Аа. Залуучуудтай уриалж хэлэхэд бие да. Бити тэр аав ээжээсээ зулхагаал ингээ 30 гараал бүр ингээ аав ээжтэйгэл байдаг тийм юм амьдралаа болоо. Айлын хажуу өрөө түрээслэд амьдраа. Тэ 300 400 мянга юу гэдэг. Тэгэл эн чинь ажил хий. Эн чинь зөндөл ажил байна шүү дээ. Би бол ёстой чиний нөгөө хэлжсэн шиг Америкт очивол нөгөө сүши хийхийн өмнө чинь жинхэнэ 0 угаагаал солонгосуудад ёстой шибаа наахаагаараа дуудулаад тэгэл би 0 угааж явахдаа би хизээч би ёстой Тэнгэрлэг Монгол энэ 0 угаачих гэж дэгж бодог учхой. Би энийг угааж байгаа дараагийн төвшөнд очиндол гэж сайхан тэгэж процесс прогресс хийж явсан л болохоос тэгэхэр бол ер нь бие даамар байна. Монголд одоо ингээ бие даах гэхээр ингээ ийм шалтгаан гарна. Заавал нэг байр орон сууцтай байж ич гээ бие даах ёстой юм шиг. Нэг болвол ингээл нэг заавал аав ич нэг биеийг даалгах ёстой юм шиг. Зүгээр байр түрээслээд гар айлын хажуу өрөө түрээслээд амьдрахад л бүр шал өөр бол. Адгийн наацх нь тий. Ганцаараа ихлээд би чинь одоо Бацаан багтаа Солонгос руу цөлөлдөгцөн шүү дээ. Гэтэ бүр яг ажил хийхэр. Тэгэд явхад очингуудаа гав ганцаараа тэр нөгөө шибаалт гэдэг үгийг ч мэдэхгүй шүү. Юу гэсэн үг юм мэдэхгүй. Тэгэж очисон хүн чинь бүр үнэхээр нөлөөс гооч ч өвөл нэг сэдв ярьдсан яри мандуул би тэт эмхтэй хүн чадалтайг нь дагах жоох буруу биш штэ наач яг үн яг үндэ дагах эмхтэй хүн хүчтэйг дагаа явлаа гэж гомдолт суух залуу чи биш шүү гэж би бас хэлсэн яг үн яг үн яг үн угаасаа ширэнгөө хууль чи тийм штэ хоёр байгалийн хууль тийм байгалийн хууль угаасаа тэгэхэр нэг нөгөө мөнгө харж үргэлээ тийм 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 Ир хүн лаг байхад эмгтэн хүн байгалийнхаа хуулиар энэ коммон чи ойлаад суухын оронд гараад чи тий ажил хийлтэй тий ээ ингээ явчлаа би энд ингээ тэгэл үйл эн чин чи биш ахгүй ашиг жохоор чи мөнгөтэй бол бие та за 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 окей маш их баярлаа тэ маярлаа монс бьюти ажиллаж байгаа гэхдээ энэ дотор нь юу байгаа шүү их нартай ажиллаж үгүй Уггүй. Ирчүүд их юм уу? Тий. Яачлаа. Тий. За энэ оксигийн бүг харсан тохирдог юм саун байгаа, фон байгаа. За тэгээ энэ араас нөгөө нэг тоник гэх мэт шиг байна. Тий. Тэгээ бүг залуучууд тохирдог. Тий. Тий. Чимээ. За огц яа. Яат яат. Чи чим үү? Синдрелла энэ гэдэгтэй гоё болоодсон. Биш нэг юм нэмээ хэлчихэ. За энэ зебра байгаа. Хилчилээ. Хилчилээ. Билгээ өмжилээ. Би бол анх удаага ингэ нэг юм одоо ток шоу гэдэг юмд орж байгаа байхгүй. Тэгээд өмнө нь яг үздэг ч гэсэндээ нэх өөрөө нэх чи өмнө санал тавьчихсан шүү дээ. Манчин болохоор жоохон нэг зүгцхийгээл байжсан. Тэгээд
А одоо бол яг дахиад оръё. Энэ чинь гоё юм байна. Ярих юм зөндөө байд юм байна. Өчлөө уучлаарай. Тэгээ. Би зүгээр ингэж бодсон юм аа. Бис өмнө хальт харж байсан. Би хальт харж байсан шүү. Яг би зарим одоо юг тийм дээ уучлаарай. Тэгтээ яг надад яг ингэдэг нэг юм амир юм одоо юг мэрч юм дээ нэг юм. Хүм нуулаад ингээд нэг ингээл байгаа юм шиг амсан байдаг юм байна. Тийм үе байд, тийм үе байгаа байгаа. Би дараа нь тэг өнөөдрийн яриа бас тэг айгүй гоё болсон гэж бодож юм тий. Тэгээд ер нь бас яг энийг ингээ ямар гоё гоё. Тэгтээ давхгүй яг ингээд багтаа үзэл яг бас хүмүүс юм байдгүй шүү. Гэхдээ яг нэг шогсон юм байдаг, шогсон юм. Би бол тэгтээ гайхсан шүү. Санжаа миний талаар ярьсан байдаг. Тэр одоо үнэхээр юм мөнгө хэлэхээр юм би ахиж үзсэн. Тэгсэн чи яг бас муулаагүй. Тэгээ мөнгө хийх юм бол яагаад сургалт хийдэг юм гэж хэдэм бол те. Одоо нэг тэр чин бол л ингээд үзчихэж байгаа юм шууд буруу хандлага өгдөг байхгүй. Тэгээ би өнөөдөр яригэж бодсон байхгүй.